Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо тухай бүрхэн миний функшныг зөвлөх ажлыг одоо хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Өдөрт та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Чухлын шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Өнөөдөр Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид хоролдлоо. За хурлаар эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн урьдчилсан гүйцэтгэл 2019 оны нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн тухай, за аймгийн 2018 оны төсвийн зарим зардлын нэршил өөрчлөх тухай, 2019 оны төсвийн төсөв батлах тухай, за мөн 2016-аас 2020 оны засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний биелэлт төлөвлөгөөний тухай, за мөн аймгийн хэмжээнд газрын харилцааны талаар 2018 онд авч хэрэгжүүлсэн арга хэмжээний тухай, за мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагын 2018 онд авч хэрэгжүүлсэн арга хэмжээ, за мөн тайланг бас хэлсэн юм а. За мөн энэ үеэр ирэх хурлын хуралдааны бэлтгэл ажил, за мөн бусад гэсэн асуудлаар хэлэлцлээ. 2018 оны үндсэн чиглэлд нийт 9 бүлгийн 139 арга хэмжээ тусгагдсан. Үүний 7 арга хэмжээнд 40% гүйцэтгэлтэй буюу сайжруулах шаардлагатай гэсэн дүгнэлттэй байна. Тодорхойлбол 250 хүний судалтай соёлын төвийн ажил, оюутан залуучуудад зориулсан судалгаа шинжилгээний төв, хангалгуулын цэвэршүүлэх байгууламж, Эрдэнэт авто зогсоол, эконитийн бие засах газар, Эрдэнэт хотын ерөнхий төлөвлөгөө гаргах зэрэг ажлуудын хэрэгжилт хангагдаагүй байгаа юм а. Хэрэгжилт удаашралтай, эрчимжүүлэх шаардлагатай 40% үнэлгээтэй 7 арга хэмжээг одоо тус бүрээр нь танилцуулъя. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Даваат, Шанд багт 250 хүний судалтай соёлын төвийн барилга баригдахаар төлөвлөгдсөн. Тендерийг боловсрол соёл шинжилх ухааны спортын яамнаас зарлаж зохион байгуулсан боловч тендер шалгуулалт үйл ажиллагаатай холбоотой гомдол гарч тендер хүчингүй болж дахин зарлагдж байна. Барилгыг барьж эхлүүлэхээр зорьсон боловч уг тендер сонгон шалгуулалт хамааран зорилттой хүрээгүй. Ирэх 2019 онд одоо барилга баригдана гэсэн ийм одоо заалт бол 40% байна. Хангал голд ус зэвсжүүлэх байгууламж барих ажлын зураг төслийг боловсруулах. За тус арга хэмжээний хувьд Эрдэнэт үйлдвэр, байгаль орчин аял жуулчдын газар, мэргэжлийн хяналтын газар, ус цаг уурын шинжилгээний төв зэрэг мэргэжлийн байгууллагад хамтран хангал гол Цаашдаа энэ сайн гүйцэтгээр харахад биелэх боломжтой юмнуудыг бас тусгаад явуул зүйтэй байна. Яг өнөөдрийн байдлаар тэр эрдэсчил тэгээд байгаа. Яг тэр нь аль юунээсээ гэдэг нарийн тийм тодорхойлсон мэргэжлийн байгууллагын дүгнэлт нь байна. 6 байршил дээр одоо 4 лабораторитой газрууд нэгэн зэрэг нэг доороос дээж авсан. Тэгээ энэний эцсийн дүн нь бол одоо бага зэргийн бохирдолтой гэсэн хангалгуулын ийм дүгнэлт гарсан. За энэний дагуу бол манай байгаль орчин зүгээс бол хангалуун бохирдол байгууллагын зураг төслийн ажлын байршлын тогтоож өгөх ийм үүрэг хариуцлах болж энийг бол бид нар тогтоогоод. Тэгэхээр энэ судалгааны дүн үнэхээр хангалуун гол бохирдолтой гэдэг нь энэ албан ёсны байгууллагуудаар ингээд баталгаажаад тэгээд энэ дээр бол тэр Эрдэнэт төвлөрөлт одоо энэ асуудлыг бол нэлээд шахалт үзүүлэх замаар энэ хангалуун голын энэ ус цэвэршүүлэх байгууламжийн зураг төсвийг бол боловсруулж за түүнийг байгуулах ажлыг бол үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ гэсэн бодолтой оруулсан. Тухайн одоо нөөц бүрдүүлж байгаа аж ахуйн нэгжүүдэд бол энэ махыг хадгалах үйл ажиллагааныхын зардлыг хүүгөө олгоё гэдэг ингээд нийт аймгийн хэрэгцээд 1-ээс 6 сар хүртэл хэрэгцээд махны 30% нь бол одоо энэ хадгалах зардлыг хүүгөө олгоё гэсэн юм саналыг оруулсан. За энэний хүрээнд бол 300 сая төгрөг шийдэгдсэн байгаа. За эмчийг хасрагчтай, сувлагчтай гэх зэргээр ингэж суралцуулсан. Нийт 40 эмчид 64.7 сая төгрөг зарцуулсан. За 19 онд бол бас энэ одоо дүнгээс өссөн дүнгээр нийтдээ одоогийн урьдчилан байдлаар бол 60 орчим эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийг суралцуулах одоо төлөвлөгөөнд тусгацсан байгаа. Тэргүүлэгчдийн зүгээс хангалгуулыг цэвэршүүлэх байгууламж болон автовокзал барьж байгуулах асуудалтай холбогдуулан асууж тодруулсан юм а. Мөн эдгээр гүйцэтгэл дутуу ажлуудыг 2019 оны төлөвлөгөөнд бүрэн багтаасан гэдгийг онцолж ирсэн юм а.
Энэхүү Орхон аймгийн эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн урьдчилсан гүйцэтгэлийг 93.1% гэж дүгнэж байна. Үргэлжлүүлэн 2019 оны үндсэн чиглэлийн төслийг хэлэлцлээ. Энэхүү чиглэлд 23 төрлийн байгууллага, мөн 5 төрлийн бус байгууллага, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн нийт 220 санал ирснийг засаг даргын хурлаар 2 ч удаа хэлэлцсэн байна. 2019 онд мөн 9 бүлгийн 156 арга хэмжээг төлөвлөд байгаа юм. 6 заалт бүхий арга хэмжээний хөрөнгө оруулалт нь тодорхойгүй байгаа гэсэн юм а. Тэгэхээр энэ судалгааны дүн үнэхээр хангалтын гол бохирдолтой гэдэг нь энэ албан ёсны байгууллагуудаар ингээд баталгаажаад тэгээд энэ дээр бол эрдэнэ төвлөрөлт одоо энэ асуудлыг бол нэлээд шахалт үзүүлэх замаар энэ хангалтын голын энэ ус зөвшөөрөх байгууламжийн зураг төсвийг бол боловсруулж түүнийг байгуулах ажлыг бол үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ гэсэн бодолтой оруулсан. Мөн үеийн далан барих цэвэрлэх үйл ажиллагаа мах сүүний үн тогтворжуулах амралт чөлөөцгийн талбай, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан дэд бүтэц, мөн эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийн чадварыг чадваржуулах ажлын хүрээнд хийж хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрүүдийг танилцуулсан юм а. Тухайн одоо нөөц бүрдүүлж байгаа аж ахуй нэгжүүдэд бол энэ махыг хадгалах үйл ажиллагааныхын зардлыг хүүгөө олгоё гэдэг ингээд нийт аймгийн хэрэгцээд 1-6 сар хүртэл хэрэгцээд махны 30% нь бол одоо энэ хадгалах зардлыг хүүгөө олгоё гэсэн юм саналыг оруулсан. За энэний хүрээнд бол 300 сая төгрөг шийдэгдсэн байгаа. За эмчийг хасрагчтай, сувлагчтай гэх зэргээр ингэж суралцуулсан. Нийт 40 эмчид 64.7 сая төгрөг зарцуулсан. За 19 онд бол бас энэ одоо дөнгөс өссөн дүнгээр нийтдээ одоогийн урьдчилсан байдлаар бол 60 орчим эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийг суралцуулах төлөвлөгөөнд тусгацсан байгаа. Үргэлжлүүлэн 2019 оны төсвийг хэлэлцээ. Орон нутгийн хөрөнгө оруулалт, татврын орлого, мөн бусад зардлууд нэмэгдээд Орхон аймгийн эх оны төсөв 70 орчим тэрбум төгрөг байх гинэ. Төсвийн тухай хэлэлцэхдээ эх онд нэн тэргуунд шийдвэрлэх санхүүжилт шаардлагатай ажлуудыг хэлэлцээ. Үүнд нэн тэргүүний шийдвэрлэх шаардлагатай ажлуудаар камержуулалт, гэрэлтүүлэг, инженерийн шугам сүлжээний хэсэгчлсэн шинжилгээний зардал зэрэг томоохон хэмжээний хөрөнгө төсөв шаардсан ажлууд байсан юм а. Заримаас нь тодруулбал энэ онд камерт 25 сая төгрөг тусгагдсан ч аймгийн хэмжээнд шуурхай удирдлагын төв ашиглалтанд оруулна. Үүнд үйл ажиллагаа явуулах боломж нөхцөлийг бүрдүүлэх ухаалаг системийн зардалд 350 сая төгрөг тусгагдсан бөгөөд үүнд камержуулалт багтсан гэлээ. Харин гэрэлтүүлгийн хувьд Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компанид 2015 оноос хойш олигтой хөрөнгө санхүү тусгагдаагүй. 2016 онд 220 сая төгрөгийн өртөө хүлээн авч 2017 онд аймгаас сэлбэг материалын зардалд 70 сая төгрөгийг суулгаж 2018 онд 287 сая төгрөг, эх оны төсөвт 383 сая төгрөгийг суулгахаар болоод байгаа гэдгийг мэдгдсэн юм а. Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компани нийт шаардлагатай жилийн төсөвнд 480 орчим сая төгрөг байдаг ч эх оны төсөвт тусгагдсан 383 орчим сая төгрөгөөс бурхан багшийн сэрэг дүрийг бүрэн гэрэлтүүлэхээр мөн ажиллаж байгаа юм а. Орон нутгийн төсвийн 2019 оны орлогын төрлүүдийг нэмэх үндсэн үндэслэл төсвийн ерөнхийлөн захирагчийн 2019 оны төсвийн төсөл 2020-с 21 оны төсвийн төсөөлөл бэлтгэх удирдамжийн дагуу бэлтгэсэн. Засгийн газрын 2018 оны 6 дугаар сарын 20-ны өдөр газрын үнэлгээ бүс зэрэг суур үн төлбөрийн хувь хэмжээг шинжилэн тогтоосон. 2019 оны 1 сарын 1-ний өдрөөс эхлэн хөтөлбөрийн үйлсний доод хэмжээг 320 мянган төгрөг болгосон гэх мэт үндэслэлийг үндэслэн байна. Зарлагын төсвийн төсөөлөл аймгийн 2019 оны төсвийн урсгал зардлын төсөв боловсруулахад баримтлсан зарчим Монгол Улсын засгийн газрын 263-264 дугаар тогтоолын дагуу цалин хөлс нэмэгдэл урамшуулал хоол унааны зардлыг нэмж тооцож төсөв тусгалаа. 2018 онд шатхууны үнийн өсөлттэй уялдуулан өсөлтийн хуваар тооцож байгууллагуудын шатхууны зардлыг нэмж төсөв тусгасан. Засгийн газраас дотоод албан томилтын зардлыг нэмэгдүүлэх чиглэл боловсруулж байгаатай холбогдсон байгууллагуудын дотоод албан томилтын зардлыг нэмж тооцлоо. Нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмж хөнгөлөлт үйлчлэгийг улсын төсвөөс санхүүжүүлэхээр төлөвлөсөн тул орон нутгийн төсвөөс олгох санхүүжилтийг 9.6 тэрбум төгрөгөөр бууруулж төсвийн төсөл тусгалаа. Аймгийн хэмжээнд байгаа явган хүний зам дээр
нийтийн эзэмшлийн талбайд байгаа явган хүний зам дээр үзлэг шалгалтуудыг мэргэжлийн байгууллагуудаа хамтран хийгээд судалгаа гарсан байна. За эндээс ингээд эренблэгдсэн. За манай захирагчийн албанаас өгсөн санал бол нэлээд олон бий. Тэгээ эренбийн дагуу эдгээр нь бол одоо хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтөөс энэ дээдлийн эренбийн саналуудыг авч ингэж оруулсан байгаа. Цаана нь бол ахаад хийх замууд бол зөндөө байна. Тань 287 сая төгрөг тавьж өгсөнтэй холбоотойгоор гэрэлтүүлгээ бол одоо 12 сар гэтэл ерөөдөө би за захиалгын хийсэн гэрэлтүүлэг гоёлын PCP хийсэн гэрэлтүүлээс бусдыг бол ерөөдөө баг яриастай шууд хасаах боломж бол бүрдэж байгаа. Яг гэвэл бид энэ хоёр ээлжийн машинаар хоёр баригад гаргуулад одоо энэ өмнөх хөдөлмөрийн асуудал зэгцлээд энэ жил ядахтаа нэг ус бороо хөрснө бол кабель гинцэн энэ бол нэг засварлах ажил гэж яг удаашралтай яваад байгаа. Гэхдээ бид нар энэ мөн дотор багтаагаад их газруудын 80-тай шувийн асалтай төв зам бол 90-тай шувийн асалтай байгаа. Тэгэхээр энэ 383 сая төгрөг төсвөр бол бид нар эргэжил баг энэ асахгүй газрууд бүгдийг хасааж авах боломж байгаа гэдэг үзэлж. За бид 6 бага нэрлэлчихөө тий. За судалгаагаар гарсан 6 баг нь Аршаан тог, Цагаан чулуу тог, Уртын гол баг, Шанд баг, Говьл баг, Даваа тог гэсэн 6 баг. Ийм төвийн байгууллагын чинь ихэнх нь газар шуурны ажил талуудаа кабелийг имлэхтэй. Гэхдээ бид нар бол нэг хөрөнөөс одоо төвийн байгууллагч гайг болсон шүү. Урт тулг багт л гэрэлтүүлэг байхгүй. Бүрэн бүс урт тулг хоёрын хэд бүрэн бүс нь бол хамгийн илүү гэрэлтүүлэгтэй байдаг. Урт тулг нь бол гэрэлтүүлэг байхгүй. Тэгээд одоо яг мөн эх оны төсвийг боломжийн сайн чамба боловсруулсан гэж үзэж байгаа тэргүүлэгчид илэрхийллээ. За гэвч энэ жил боловсруулалтын салбар орон нутгаас санхүүжигдэж хэвтэй удирдлагатайгаар орж ирж байгаа нь ачаалал үүсгэнэ гэж харж байна. Мөн засаг даргын болзошгүй аварын зардлыг 800 сая төгрөг болгоно гинэ. За Баян өндөр сумын тамгын газрын зардлыг 130 сая, Жаргалан сумын тамгын газрын зардлыг 80 сая төгрөгөөр нэмэгдүүлэхээр болоод байгаа юм а. Төсвийн төслийг харахад бол зөвхөн миний хувьд нэлээд сайхан чамба төсвийн төсөл орж ирж байна. За мэдээж бүх юмыг одоо багтаах болцоогүй л дээ. Гэхдээ орон нутгийн төсвийн нийт хөрөнгө оруулалт төсөл хөтөлбөрийн зардлууд 34 тэрбум болж орж ирж байна. Дээрээс нь бол энэ оны төсвийн хувьд нэг онцлог нь боловсролын салбарын төсөв хэвтэй болж орж ирж байгаа юм. Сайдын багцаас одоо орон нутг руу. Тэгэхээр энэ дээр бол бас нэлээд даац ирдэг. Дээрээс нь бол даац ирэхээс гадна орон нутгтаа шийдэх одоо яг мэдээж тэр яамны нэг мэрэгжилтэн манай цэцэрлэгийн асуудлыг биш эндээ манайхан өөрсдөө харахад бол илүү бодиттой байдаг л та. Аюулгүй байдлын асуудал, камержуулалтын асуудал нэгд орсон гэж сая ярьлаа шүү дээ. Тэгтээ бол үнэхээр инженерийн шуумсуулжийн асуудал хамгийн хүнд байдаг. Дээрээс нь бол бас бид нарын нэг онцгой анхаарах нэг асуудал бол энэ усны нэгдсэн усны аж ахуй, сая усны алдагдлын асуудлыг Бүүбаатар тэргүүлэгч ярьж байна л да. Зөвхөн мэрэгжлийн хүн болохоор ярьж байгаа юм шиг харагдаж байгаа байх. Тэгтээ энэ бол хамгийн чухал асуудал байд. Одоо энэгээр бид нэр 2 тэрбум гаруй төгрөг усны алдагдлалд өгж штэ. Усны үнийн зөрүүд тэгээд ингээд эн чинь бол ямар хэмжээний хөрөнгө оруулалт хийчих болцоотой. Анх удаа бид нэр одоо энэ өнгөрч байгаа жилд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар цэцэрлэг байрлаа штэ. Ингэж одоо орон нутгийнхаа хөрөнгө оруулалтаар цэцэрлэг барьсан газар аймаг бол байдгүй. Би сайн мэдэж байна Монгол улсад байхгүй анх удаа ингэ шин. Тэгээ ийм хэмжээний л мөнгө бид нэр зөвхөн усны алдагдлалд өгöd байна шүү дээ. Тэгэхээр энийг бууруулах асуудал бол ер нь цаашдаа эрдэнэ тот байхад хэрэгтэй. Тэгэхээр төсвийн төсөл маань бол бүхэлдээ боломжийн байна гэдэг тэргүүлэгчдээс санал гарлаа. Тэгээд энэ сандлыг засаг дарга тэргүүлнэ. За мэдээж нэгдсэн хуралдаанаар бүх төлөөлөгч нар саналаа хэлнэ. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар газрын асуудлаар хэлэлцээ. За шинээр тавигдсан төмөр зам гэр хорооллын хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө, за Евроэк төсөл зэрэг хэд хэдэн асуудлыг хэлэлцлээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өнөөдөр болсон хурлаар хэлэлцсэн асуудлуудын нэг нь газрын асуудал байсан юм. Энэ онд хийж хэрэгжүүлсэн болоод эх онд хийхээр төлөвлөсөн ажлуудын талаар аймгийн газрын албаны дарга цолмон танилцууллаа. Эх онд газар зохион байгуулалтын чиглэлээр хийх ажлуудын нэг нь Эрдэнэт болон Овоотын чиглэлд төмөр зам тавих ажил байсан юм. Эрдэнэт Овоот чиглэлийн шинээр тавигдах төмөр замын зурагт хамаарах газрын хэмжээг тогтоон баталгаажуулах
За тэгэхээр Монгол Улсын засгийн газрын 2015 оны концессийн гэрээ байгуулах эрх олгох тухай 327 дугаар тогтоолоор Northern Railways хийгээ компанитай Эрдэнэ хотоос Овоотон уурхайн чиглэлийн төмөр зам төслийг концессийн зураг төсөл боловсруулах, барих, ашиглах, шилжүүлэх төрлөөр гэрээ байгуулах эрх олгогчны дагуу за энэхүү компаниуд бол төслийн хэрэгжүүлэгчээр ажиллаж байна. За засгийн газрын 2017 оны төмөр замын шугамын чиг тогтоох тухай 10 дугаар тогтоол гарснаар Орхон аймгийн нутгаар дайрч өнгөрөх шинээр тавигдах төмөр замын чиглэл болон уртын хэмжээ тодорхой болсон. Шинээр төмөр зам тавихдаа Баян өндөр сумын нутгаар 1164 км урттай төмөр замыг тавих юм байна. Энэхүү шинээр тавигдах төмөр замын чиглэлийн дагууд төмөр замын хамгаалалтын зурвсын өргөнийг хамгийн бага байгаар тооцож үзэхэд 2 иргэн 7 аж ахуйн нэгжийн газрыг дайран өнгөрөх судалгаа гарчээ. Тэгэхээр энэ хүрээнд тухайн газар эзэмшигч иргэн аж ахуйн нэгжүүдэд олгох газрын нөхөн олгорын асуудлыг шийдвэрлэх, за төмөр замын хамгаалтын зурвас газрын өргөнийг эцэслэн тодорхой болгох шаардлагатай байсан тул эдгээр асуудлуудыг төсөл хэрэгжүүлэгч компани болон зам тээврийн хөгжлийн сайдад алтан бичгээр тус хөргүүлээд байна. За дээрх асуудлууд тодорхой болсны дараагаар төмөр замын зурвас газрыг хэмжээг аль бие осоор тогтоож баталгаажуулах ажил хийгдэхээр үргэлжлээд явж байна. Газрын кадастрын мэдээллийн сангийн ланд менежер програм хангамжийн ашиглалтыг сайжруулах, илэрсэн зөрчлийг шуурхай арилгах, залруулах ажлыг аймгийн хэмжээнд жилийн туршид зохион байгуулж ажиллалаа. За энэ хүрээнд 9581 иргэн аж ахуй нэгж байгуулахын өргөдөл хүсэлтийг хүлээн авч ээлэн програм хангамжид бүртгэж эцэлээд байна. За газрын кадастрын мэдээллийн сангаас давхурдсан тоогоор 4000 орчим иргэн аж ахуй нэгжид зурган болон лавлгаан мэдээлэлээр үйлчлээд байна. Газрын кадастрын мэдээллийн сангийн өгөгдлийг засварлах, геодезийн солилцол, өндөр, тусгагийн нэгдсэн тогтолцоонд шилжүүлэх, турших, нэгж талбарын хувийн эргийг шинжилэн бүрдүүлэх ажлын хүрээнд 5182 нэгж талбарыг кадастрын мэдээллийн санд бүртгэж, зөрүүтэй мэдээлэл бүхий 2749 нэгж талбарын мэдээллийг засварлаж ажилласан. За дараагийн нэг ажил маань бол Баян өндөр сумын нутагт байрлах хиймэл дагуулын сүлжээний 25 цэг, за GNN-ийн станцын багаж хүлээн авах хиймэл дагуулын долгион хаагдмал газруудын байрлалын сүлжээний 88 цэг, өндөрийн сүлжээний 13 репер, Жарлан сумын геодезийн сүлжээний 5 цэгийг хамарсан Орхон аймгийн геодезийн тулгуур сүлжээг шинжлэх ажлын даатгаврыг боловсруулан засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг газар зохион байгуулалт геодез 600 газрын дараагаар батлуулсан бөгөөд хөрөнгийн асуудал 2019 оны төсвийн төсөлд суугаад байна. Мөн гудамж зам талбайд нэр өгч хаягжуулах ажлыг эцэслэн дуусгах гин түнчлэн Ихадын цуваа компанийн Евро Эко төгөл төслийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд хүссэн үр дүнд хүрээгүй талаар ярьж байлаа. 7 хорооллын хязгаарын хүрээнд Ихадын цуваа компани Евро Эко төгөл төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ төслийн хийх ажлын хүрээнд анхнаасаа яам дээрээс дэмжигдсэн төслөөр бол 7 хорооллын нутаг дэвсгэр дээрх барилгачилтын ажил. За түүн дээр одоо оршин сууж байгаа иргэдийг газрыг дахин эргэлтэнд оруулж чөлөөлөх, төлөвтэй давжуулах ийм үүрэг байсан. За энэ компанид мэргэжлийн байгууллагын зүгээс болон орон нутгийн удирдлагуудаас удаа дараа шаардлага тавиад тухайн орчинд амьдарч байгаа иргэдийн газрыг за тэр гэрээний заасны дагуу дахин төлтийн хүрээнд тэр он ондоо хуваараар нь чөлөөлж тэр газраа эргэлтэнд оруулахын асуудлыг шаардсан боловч яг хүссэн үр дүнд бол одоо хүрээгүй. Тийм учраас манай байгууллагын зүгээс болон аймгийн засгийн 5 газрын хуулийн хэлцээс хамтраад Ихадын цуваа компанитай байгуулсан орон нутгаас байгуулсан гэрээг шинжлэх ажил дээр саналуудаа өгсөн байгаа. За тухайн санал дээр бол гэрээний төслийг бол Ихадын цуваа компани хөргүүлсэн. За энэ төсөл дээр бол яг одоо Ихадын цуваа компани өөрийн гэрээ гэрчлэгийг ашиглаж байгаа наадлын энэ цэнхэр хашаатай газраа танах авчулд. За бусад цаатлын иргэн аж ахуй нэгж эзэмшиж байгаа болон бусад сул жиртэй газрыг танаа компани хэрэгжүүлэх төсөл дээрх даалгавраас хасаад орон нутаг өөрөө бид шийдэх ийм байдлаар зохицуулъя гэдэг ийм гэрээний өөрчлөлтийн саналыг явуулсан. За яг одоогийн байдлаар манай дээр бол авчиж ирж амжаагүй байна. Өнгөрсөн амралтын өдөр буюу 11-р сарын 26-ны өдөр улс тунхагласны баярын өдөр тохиосон. За анх дахь үндсэн хууль батлагдаж тусгаар улс гэдгээ тунхагласны өдрийг тохиолдуулан за жил бүр орон даяар Монгол улсын иргэний андгаа өргөх ёслолыг зохион байгуулдаг. За тэгвэл энэ жил 94 жилийн айн хүрээнд Орхон аймгийн 120 гаруй сурагч иргэний андгаа өргөж за орон нутгийн удирдлагуудаас иргэний өмнөлгөө гардаа авсан юм а.
Анх дугаар үндсэн хуулиа баталж тусгаар улс тунхагласны 94 жилийн ой хүрээнд 16 хүрч буй сурагчдын дунд Монгол улсын иргэний андгаа өргөх ёслол орон даяар болж өнгөрсөн. Манай аймагт болсон Монгол улсын иргэний андгаа өргөх ёслолд 120 гаруй сурагчид оролцож андгаа өргөсөн юм. Уг ёслолд Орхон аймгийн засаг даргын орлогч Төвшин Жаргал, Бат Жаргал нар болоод Баян өндөр сумын засаг дарга Ганцогт, Цэргийн штабын дарга Батсүр, бэлтгэл хурандаа нар оролцож залуу үеийн төлөөлөлд Монгол улсын иргэний үнэмлэхийг гардуулан өгсөн юм. Мөн ёслолын үеэр Ахмад дайчид залуу үеийнхэнд сургамж ухаарл хайрлсан илтгэлүүдийг тавьжээ. Одоогоос 94 жилийн өмнө 1924 оны 11-р сарын 26-ны 16 цаг 17 минутанд Монгол улс анхныхаа үндсэн хуулиа батлснаа одоо зарлаж за энэ үндсэн хаан засаглалын халд бүгд найрамд тусаа тунхагсан. За анхдугаар үндсэн хуулиар бүгд найрамд Монгол улсын харьяат иргэд одоо хүний хөдөлмөр өмөлжихгүй байна. За мөн одоо 18 нас хүрсэн иргэн бүр эрэгтэй эмэгтэй шашин шүтлэг үнс цугсаа ялгархуугаар сонгох хэрэг олгосноос гадна эмэгтэйчүүд эрэгтэйчүүдийн нэгэн аль ургач улс төрийн эрхчлөө олгосон зэрэг дэвшилт одоо энэ шин чанараараа арчилсан хуулийн одоо үндсэн үзэл санааг хингэж өгсөн юм хууль болж баталсан. За өнөөдөр энэ өдөр манай 16 нас хүрсэн эрдэнэ товцоогоо хүүхдүүд маань одоо Монгол улсын иргэн болсон анхныхаа андгаа горгож иргэнийхээ хүмүүсээ гарч авч байгаа юм сайхан бэлэг төлөв явуулж байна. За хүүхдүүдтэй болонд одоо их оронч тусгаарлаж хүмүүс олохын тулд өнөөдөр зориуд одоо манай аймагт ажиллаж байгаа болон одоо бэлтгэл болон чөлөөнд байгаа хурандаа нар болж энэ иргэнийн хүмүүсээ гардуулах ажиллагаа явуулж байгаа маа. Орхон аймгийн нийт хүн амын 34.9%-ийг 16-аас 34 насны залуус эзэлдэг байна. Үүний 1400 гаруй нь 16 настангууд байдаг. Тэгвэл өчигдөр уг залуу үеийн төлөөллүүд орон нутгийн удирдлагууд салбар бүрийн түүчээ болон Ахмад хурандаа нараас Монгол улсын иргэний үнэмлэхээ гардан авч эх орондоо анхны андгаагаа өргөлөө. Тэд эх орондоо эхийг бүтээх чадварлаг мэрэгчлэн болно хэмээн ярьж байсан юм. За 16 нас хүрээд ингээд энэ сайхан өдөр иргэнийхээ үлийг гардаж авсандаа маш баяртай байна. Тэгээд нийт 16 нас хүрсэн сурагчтай бүгдэнд нь баярын мэндүргэе. Сэтгэл маш их өндөр байна. Тэгээд аймгийнхаа энэ олон иргэнийхээ төлөөж авч байгаа хүмүүст төлөөж гарч ирсэндээ баяртай. Цаашдаа өөрийгөө хөгжүүлсэн хичээгүй иргэн байхад Монгол улсын иргэний андгаа өргөх ёслол маань болж дуслаа. Тэгээд Монгол улсын иргэн болно гэдэг бол маш том хувь заяа. Энэ хувь заяаны эзэн болж төрнө гэдэг бол маш том хувь заяа. Тэгээд энэхүү Монгол улсынхаа нэр төрийг өндөр төргөж явна гэдгээ амлаж байна. Баярлалаа. Залуу үеийнхэнд эх оронч сэтгэлгээ төлөвшүүлэн төр улсаа эрхэмлэн дээдлэх. Эх орон ард түмнийхээ өмнө хүлээх үүрэг хариуцлага ухамсарлан чин шударгаар амьдрах, түүх соёлоороо бахархах үзлийг төлөвшүүлэх зорилгоор зохион байгуулдаг. Энэхүү ёслолын ажиллагаанд их бүтээн байгуулалтыг түүчээлэх, шин залуу үеийн төлөөлөл оролцсон энэхүү үйл ажиллагааг аймгийн засаг даргын тамгын газар болоод Баян өндөр сум, Орхон аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хамтран зохион байгуулсан юм. За мөн улс тунхагласны баярын өдрийг тохиолдуулан Орхон аймгийн засаг даргын тамгын газар, биеийн тамир спортын газар, за бүхийн холбоо хамтран 64 бүхийн барилдааныг зохион байгуулсан байна. Анх дугаар үндсэн хуулиа баталж тусгаар улсаа тунхагласны айн баярт зориулсан үндэсний бүхийн барилдаан аймгийн биеийн тамир спортын газрын Б заланд боллоо. Нээлттэй үйл ажиллагаанд Орхон аймгийн засаг даргын хот байгуулалт дэд бүтцийн асуудал эрхэлсэн орлогч Бат Жаргал, нийгмийн асуудал эрхэлсэн орлогч Төвшин Жаргал, Баян өндөр сумын засаг дарга Орхон аймгийн үндэсний бүхийн холбооны дэд тэргүүн Ганцогт нар оролцлоо. Энэ удаагийн барилдаанд 64 бүх зодоглож аймгийн арслан гант төмөр, урт баяр, хишиг даваа тэргүүтэй бүхчүүд уран мэхийг уралдуулан барилдсан юм а. За ингэснээр чансан өндөртөө бүхийн барилдаанд тооцогдож байна. За өнөөдөр ингээд улс тунхагласны 94 жилийн ойрын баяр наадмын ойн баярын бүхэн барилдаан Орхон аймагт зохион байгуулагдаж байна. За энийг бол биеийн тамир спортын газар, Орхон аймгийн засаг даргын тамгын газар, үндэсний бүхийн холбоотой хамтран зохион байгуулж байна. Энд бол хүчит нийт 64 бүх барилдаж байгаа. Энд бол бас чансаатай өндөр сайхан барилдаан болж 64 бүх. Чөлөө мэгийн даваараачтай сумын зам, аймгийн тогтоо бүхчүүд манаас хоорондоо унаалтаар барилдаж байна. Өнөөдрийн барилдаанд бас аймгийн арсан цолтой 3 бүх, аймгийн заан цолтой 3 бүх
ингээ шинээр аймгийн ачин залуучууд хөгжүүд манаас дамбарилдаж байна. Энэ үндэсний бүхий спортыг бас хөгжүүлэх тал дээр Орхон аймгийн бүхий холбооны удирдлагууд бас биднээс санаачлагтай ажиллаж байгаа. Тэр үедээ л одоо Орхон аймгийн бүхий холбооны нөхдүүд маань 6-аас 7-наас 8-аас 9-наас 10-аас 11 насны хүүхдүүдийн дунд одоо барилдааныг бас зохион байгуул сайн шилдэг цоллоо шилдэг засуулч хүүхдүүдийг бас ингээд шалгаруулж байгаа нь бол одоо хүүхдүүдэд чиглэсэн үндэсний спортын бас томоохон ажил да. Тэгээд одоо бас сая энэ 2018 онд бол 4 жилд нэг удаа зохион байгуулагддаг үндэсний спортын 6 дугаар их наадам зохион байгууллаа. 6 дугаар их наадамд 21 аймаг 9 дүүрэг нийтдээ одоо 30 гаруй байгууллага оролцож нийлбэр дүнгээр Орхон аймаг бас 1-р байр эзэлсэн нь одоо Орхон аймагтаас үндэсний спортын хөгжүүлэх тал дээр аймгийн засаг дарга түүний хамгийн газрын бодлого бас боломжийн сайн хэмжээнд явж байгаа маа гэж ойлгож байгаа. Тэгээ үндэсний спортын 6 дугаар их наадамд оролцсон одоо харваачд, шагаачд, эмнэг сургагч, морь одоо уургаж бугуулдаг. Тэгээ үндэсний бүхий л үндэсний спорт дэмждэг хүмүүстэй бол бас аймгийн стратегийн нэрийн өвнөөс бас хамгийн газрын нэрийн лидер талархж байна. Тэгээ та бүгд манаас энэхүү үндэсний бахархалт баяраа бол бас үндэснийхээ соёл ууламжлалыг судлах, эрхчлээ тусгаар тогтнолоо мэдрэх ийм одоо байдлаар сайхан тэмдэглээрэй гэж хүсэж өрөөж байна. За тус барилдаанд Булган аймгийн Сэлэн сумын Харьяат, аймгийн Арслан Гантүмбөр, Булган аймгийн Монгод сумын Харьяат, аймгийн Арслан Хишиг даваа, Завхан аймгийн Харьяа, аймгийн Арслан Урт баяр, Говьалтай аймгийн Харьяат, Баян өндөр сумын бүх аймгийн зан зол баяр нар шөвгөрч аймгийн Арслан Хишиг даваа төрүүлэн үзэгч олноо баясгалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагаас ирүүлсэн бизнес мэдээ хүргэж байна. За өнгөрсөн амралтын өдрүүдэд хамгийн сүүлийн үеийн LPG аппарат бүхий Лотос салон нээлттэй хийлээ. За тэгвэл тус салон өнөөдрөөс эхлэн 12 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл 20% хямдрал зарлаад байгаа юм байна. Өнгөрсөн амралтын өдрүүдэд хамгийн сүүлийн үеийн LPG аппарат бүхий Лотос салон нээлттэй хийсэн. LPG технологи нь 30 жилийн түүхтэй бөгөөд шинжлэх ухааны судалгаан дээр суурилсан механик идэвхжүүлэлтээр арсны эдисийн бодисын солилцоог месийн бос байгалийн аргаар идэвхжүүлдэг цорын ганц эмчилгээ юм. Эрдэнэ хотын нийт хэрэглэгч та бүхэндээ Францын алдарт LPG технологиг нэвтрүүлж байгаадаас тун их баяртай байна. За бид яагаад үүнийг алдарт болоод Францаас гэж оруулж ирж байгаа вэ гэхээр энэ маань өөрөө 30 гаруй жилийн туршлагатай гоо сайхны салбарын одоо хамгийн том дэвшил гэж хийж болохоор ийм одоо технологи байгаа. За өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн мис засалгүйгээр ямар нэгэн тариагүйгээр таны арсыг байгалийн эдисийг сэргээж хөгжрөлтийн эсрэг үйлчлэгийг үзүүлэх болоод за мөн тураах галбиржуулах мөн эмчилгээний бусад одоо үйлчлэгээнүүдийг үзүүлдэг ийм технологи байгаа. Тэгэхээр яг энэхүү технологи маань Улаанбаатар хотод за цөөн хідэн салонууд яг Францаас захиалж авчруулан одоо хэрэгэлдэг байгаа. За мөн Эрдэнэт хотод хамгийн сүүлийн үеийн буюу 18 оны энэ одоо дэвшилтэт технологиг Лотос салон бас нэвтрүүлж ягаад тун их баяртай байна. За тэгээд аппаратныхаа тухай ярих юм бол энэ маань өөрөө дэлхийд дахинд одоо нэвтэрсэн. За дэлхийд дахинд өдөрт 300 мянга гаруй хүн зөвхөн энэ аппаратаар үйлчлүүлдэг. За гоо сайхны одоо технологийн хувьд гэх юм бол 145 одоо шинжлэх ухааны судалгааг мөн энэхүү аппаратанд хийгдсэн байдаг. Ингэснээр одоо аппаратны маань үйлчлэгээ өөрөө одоо илүү бодит үр дүнтэй болж өгдөг гэдгээр онцлогтой байгаа. За тийм мэдээж аппарат маань өөрөө Францад үйлдвэрлэгдсэн учраас технологийн хамгийн өндөр дэвшлийг одоо гоо сайхны энэхүү салбарт авчирсан ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр та бүхэн Эрдэнэт хотын одоо эрхэм үйлчлүүлэгч та бүхэн Лотос салоноор үйлчлүүлээрэй. За Лотос салоны хувьд гэх юм бол мөн албан ёсны дистрибьютор буюу албан ёсны эрхтэйгээр энэхүү одоо аппаратыг оруулж ирж байгаа гэдгээр онцлогтой байгаа. Ингэхдээ арьс чангалах коллагеныг 260 хувиар, арьсны уян хатан чанарыг нэмэгдүүлэх эластинийг 46 хувиар, арьсны дүүргэлт болон чийгшлийг нэмэгдүүлэх хиалуроны хүчлийг 80 хувиар тус нэмэгдүүлж целлюлиттэй хэсгийг 67 хувиар толийлгож арьсыг 70 хувиар чангалдаг байна. Франц улсад үйлдвэрлэгдсэн дэлхийн 70 гаруй оронд өргөн хэрэглэгдэж байгаа сүүлийн үеийн дэвшилтэт технологи болох энэхүү аппарат нь арьсны 3 давхаргад хүрч үйлчлэн зөөлөн эдисийг сэргээн идэвхжүүлэх үйлчилгээг үзүүлдэг юм. Манай салууны гол үйл ажиллагаа нь бол LPG массажны үйл ажиллагаа. Тэгээ LPG массаж нь бол ямар нэгэн сөрөг үр дүнгүй эмэгтэйчүүдийг эрүүлжүүлэх, залуужуулах, галбиржуулах юм айгу сүүлийн үеийн маш сайхан аппаратыг оруулж ирж байгаадаас айгу баяртай байгаа. Энэ аппарат болохоор өөрөө 30 жилийн айгу баялаг туршлагатай. Тэгээ тийм болохоор дандаа шинжлэх ухаан дээр суурилж ингэж аппаратуудаа шинжилж өөрчилж идэг. Тэгээ манай Эрдэнэт болохоор хамгийн сүүлийн аппаратыг одоо авчирч байгаа. Тэгээ тэр нь болохоор яг судалгааны үр дүнг ингээ хэлэхэд бол
нэг удаа нүүрэн дээр болохоор нэг удаа ороход үр дүн илт мэдэгдэнэ. Биеинд болохоор 3 дахь удаагийн оролтоос илүү ингээд үр дүн мэдэгддэг гэх. Мөн биеийн арьсыг чангалан үрчлэх хунаасыг тэнээлгэж, целлюлитийг багасгахаас гадна биеийн тойргийн хэмжээг багасган, галбиржуулан тураах ба цусны эргэлтийг сайжруулж хаван хөөх үйлчилгээтэй. Түүнчлэн энэхүү үйлчилгээнд нэг удаа ороход цаг 30 минутаас 2 цаг фитнесээр хичээллэж байгаатай адил хэмжээний энергийг зарцуулдаг байна. Энэхүү үйлчилгээг эмэгтэйчүүд төдийгүй эрчүүд ч мөн адил авах боломжтой бөгөөд эрэгтэй хүнд үр дүн нь 2 дахин хурдан мэдэгддэг байна. Түүнчлэн лотос салооны хамт олонны зүгээс эрдэмтчүүдтэй зориулаад 11-р сарын 27-оос 12-р сарын 1-ний өдрийг хүртэл 20% хямдралыг зарлаж байна. Үзэгч та бүхэнд лотос салооны хаягийг дуулгая. Тус салон нь амарсуу цочид буудлын баруун талын орон сууцны 2-р давхарт үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөнөөрэтгээр оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулно. Баяртай үзэгчдээ.